Үнэн ба зөв нам үзүүлж байна. Ард түмний амьдрал дундаа сэтгэл нь болж, үнэн ба зөв намын залуучууд эх орноо тойрон ард иргэдтэй нэгдэж таны үнэтэй санал хүсэлтийг сонсоход бэлэн боллоо. Эх орон чиргэн та бэлдэн үү? Үнэн ба зөв намын залуучууд бид Хөвсгөл аймгийн бүх сумдаа Тариалан, их уул, Аршаант, Тосон зэнгэл, Хүнэл, Мөрөн, Төмөр улаг, Галт, Жаргалант, Шинэ дээр бүрэн тогтоох цагаан уул, Цэцэрлэг, Ар улаг, Баянзүрэг, Лаангуул, Лөнчинлөв, Цагаануур, Хатгал, Алаг эрдэнэ, Шанман өндөр, Ханх, Цагаан Эрдэнэ улгын сумын ард иргэдтэй нэгдэх болно. Жинхэнэ нам сайн чигийг зөв заа. Үнэн ба зөв нам. Сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Үнэн ба зөв намаас үзэл бодол мөрөг хэлбэрээр та бүхэндээ шууд хүргэдэг. Үнэн ба зөв цаг нэвтрүүлэг TV10 телевизийн 1-р студиэс та бүхэндээ шууд хүрч байна. Бидний өдрийн нэвтрүүлгийг натаа хамтран хөтлөхөөр зочин оролцогчоор оролцож байгаа. Сэлэнг аймгийн Мандал сумын иргэн Төмөр Зарг ах хүрэлцэгч байна. Танд өнөөдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Бид нэвтрүүлгийн хахинд бидэнтэй холбогдож байгаа ард түмнийхээ сэтгэлийг хүргэдэг юм боломжтой. Улаанбаатар хот Баянзүрх дүргээс Цэргэлэн гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За танаа намын үйл хэргийг дэмжиж байгаа. За та бүхэн нэвтрүүлэг бүрээрээ иргэдээс ирж байгаа асуултанд бол хариулах боломж олгоцоо байгаа юу гэсэн. Мэдээж бид иргэдээс ирж байгаа асуултанд бол хариулах боломж олгоцоо бий. За мөн дээрээс нь бол шаардлагатай гэвэл энэ цэнхэрлэгцээрээ тэр тухайн асуултанд бол хариулж байгаа шүү гэдгийг бол хэлье. За мөн Улаанбаатар хот Сүхбаатар дүргээс Ишгбаатар гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За нэгдмээр байна. Улаанбаатар хотынхоо гэр хорооллын айлуудаар явж нэвтрүүлэг лайв хийгээрэй. Ингэж та бүхэн бол олон хүнд одоо яг бодит байдлыг бол харуулах хэрэгтэй шүү гэсэн таны сандыг хүлээж авсан. Бид бол 12 сарын 1-ээс 2 сарын 1 хүртэл энэ хугацаанд бол Улаанбаатар хотод ажиллана. Яг иргэдтэйгээ тул ажиллана гэдгийг бол хэлье. За мөн Өмнө аймагаас Бачаргал гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За танаа нэвтрүүлгийг үзээд удаагүй байна. Гэхдээ үнэн зөв юм ярьж байгаа учраас дэмжиж байна. Нэгдүгээр байна гэсэн танд маш их баярлалаа гэдгийг хэлье. За мөн Хинтээ аймгийн Жаргалтхан сумаас Гансүх гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За 28 жилийн хугацаанд Монгол түмнийг талцуулсан. За хувааж идсэн энэ гурван намаас салах хэрэгтэй байна. Би энд олон хүнд зөвийг ойлгуулах санаатай зүтгэж яваа. Дүү нартай амжилт хүсье. За монголчууд нэгдэж байгаад баяртай байна гэсэн бид ч бас баяртай байгаа гэдгийг дамжуулаад хэлье. За мөн Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумаас Даваа гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За ард түмэнтэйгээ нэгдэх томоохон үйл хэрэгэ хоймор дутгаас эхлүүлж байгаад чинь сайн байна. За ах нь энд олон хүнтэй та бүхнийг бол хүлээж авах болно. Хамтдаа уулзаж ярилцаад эх орноо өөрчлөх төлөвлөгөөгөө хамтдаа бичнэ гэсэн танд маш их баярлалаа гэдгийг хэлье. За ийм бидэнтэй холбогдож бидэнд өөрсдийн санал хүсэлтийг хэлсэн түм олон та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа гэдгийг бол дахин хэлье гэж бодож байна. За өнөөдрийн Төмөр Зарг ах бит хоёрын нэвтрүүлгийн сэдэв бол хариуцлага гэдэг сэдвээр ярина. Хоёулаа хамтдаа хариуцлага. За тэгээд хариуцлага дундаа энэ улс төрийн хариуцлага, төрийн хариуцлагын тухай ярина. За би эхний асуултыг бол та бол өмнө манай нэвтрүүлэгт орж исэн хүн. Тэгээд танаа ээжийг бол Цэн Давиш гэдэг. За Цэн Давиш гихчийн хувьд бол төр улсынхаа төлөө, намынхаа төлөө, Монгол Ардын намын гишүүн хүн намынхаа төлөө 32 жил зүтгэсэн. Тэгээ энэ зүтгэсэн зүтгэл итгэлээ яг одоогийн байдлаар өгнүүлж чадаагүй явж байгаа. Одоо өдийг хүртэл. Тэгээ энэ асуудлаар яг өмнө яг орж исэн учраас яг энэ асуудал шийдэгдв. Өнөөдөр Цэн Давиш гихчийн хөдөлмөрийг үнэлж чадвуу гэдэг энэ асуултаас яриагаа эхлэмээр байна. За энэ асуудлаар одоо Сэлэнг аймгийн зүү хараагаас нэр дэвсэн улсын хурцлж харгалзах эрдэнэ батбаа сонгуульд нэр дэвшигтэй. Таны өгсөн өргөдлийг би дахин улсын хурц сонгогдвол тэр даруй би энэ шийдвэрийг хэлнэ, хариу өгнө. Би шийдвэрлэж өгнө гэж хэлжсэн. За улсын хурц сонгогдоод гишүүн боллоо. Монгол улсын ерөнхий сайд болсон. Өнөөдөр улсын хурцаар гишүүнээр ажиллаж байна. Ямар ч шийдэж өгсөн асуудал байдгүй. За зүү хараагийн засаг дарга хавгдарч гэж хүн байна. Тэр хүн манай иш даанх уулзаад одоо би танд туслая, дэмжиж, танд шинэ байшин барьж өгье өшөө зүйлээр дэмжиж, харж үзье, таныг би ойлгож байна, их юм хийсний чи мэдж байна гэд хэлсэн. Одоо амаараа өчнөө байшин бариад манай хашаанд бариад байж чинь манай ээж одоо ямар сандаа хэлж. Би одоо олон байшин барьсан, алинд нь орох юм толгой хэлгээд байна. За иргэдийн хурлын дарга гам болт гэд нөхөр байна. За одоо ямар албан тушаал ихэлтгээ мэддгүү мүү тэр хүн ойлгох юм уу би тэрийг хайр. Манай ээжийг болохоор Цэн Давиш гоо та бол үнэхээр хохироод үлдсэн хөө. Тэ би таныг мэднэ. Би хүүхэд байхдаа таны харьсан ногоог идэж өслөө. Тийм ээ. Та бол энэ улс нийгэмд энэ төр засгийн төлөө явсан хөө. Тэ та шагаага татсан усан дунд цалтагаа татсан өвсөн дундаас улсын орон төлөвлөгөөг биелүүлж авсан. Үнэхээр хохирсон хүн та яваад ээ. Төв биз гэж хэлдэг. Тэр одоо иргэдийн хурлын дарга гэдэг нэрнийхээ учрыг ойлгохгүй юм албан тушаалах. Би тэрүүний гайхдаг. За багийн дарга байна. Одоо дөрж дэрэм гэдэг нөхөр.
За анх багийн хурлаа багийн засаг дараагаар сонгогдож явахдаа би хэрвээ энэ багийн дарга багийн засаг дарга болох юм бол манай ээж хохироод үлдсэн юм хүмүүс байна. Ингээ хэлмэлдээд үлдсэн хүмүүс байна. Чи ер нь та нар 3 хүмүүс би гуруулангаас нас ямар ажил хийх вэ гэж. За энэ хүний би Цэн Давиш гэдэг хүний юуг уйссаа мэднэ. Үнэхээр их зүйлийг хийгээд хохироод үлдсэн юм байлээ. Би энэ хүний төлөө явна гэж хэлсэн. Өнөөдрийг батал байдгүй шилэн татсан юм уу? Би бол гайх чинь шилэн татсан юм уу? Тэр битгээд Цэн Давиш одоо болоо. Одоо энэний төлөө хөөцөлдгөө болоо гэдэг зүйлийг ярьж байна. Би гайхаад байгаа юм. Хэлсэн амнасаа буцдаг. За улсын хурлын гишүүн жаргал тулах гишүүний юу Эрдэнэт гишүүний бие төлөөлөгч Баярхүү гэдэг нөхөр байна. Өнөөдөр хийсэн ажил нь 7 сард фэйсбүүкээр би одоо Цэн Давишхад бид бүхэн тусалж байна. Энэ фундамаа тусалж байна. Байшин барих чинь одоо ингээд барьсан хийсэн зүйлээ фэйсбүүк тавиад өнөөдрийг болт хийсэн зүйл юу ч алга. Барьсан зүйл юу ч алга. Фундамаа цутгачаад хайцсан. А тэгсэн ард түмэн одоо ээжиг таньдаг намынх нь гишүүд ойр тойрных нь улсууд одоо Цэн Давишхой одоо танд одоо тусалж байгаа гэсэн. Одоо бид нар очиж тусалж чадаагүй уучлаарай. Одоо нэг өдөр ч очиж туслая гэсэн чадсангүйгээд уцаар ярихдаа уулзахдаа манад эрэхтэй энэ ирээд энэ асууж байна л да. Тэгээд санаа зовох юм байхгүй. Өнөөдөр тэр байшин баригдсан байгаа байдал нь ерөөсөө энэ дөрвөн талтай хундам. Өөр юм байхгүй. Өнөөдрийг болтол тэдний хэлсэн ам өгсөн амлсан амлалтандаа хүрсэн зүйл нь ерөөсөө энэ дөрвөн талд нэг хундам л байгаа. Би ямар сандаа хэлж байгаа. 2 жил дутуу байна да сонгуул болоход 2 жилийн дараа сонгуул маргааш болно гэхэд урд өдөр нь баригдах байхаа гэж нээштэйгээ ярьдаг байхгүй. Тий. Өнөөдрийн байдлаар бол хэлсэн амдаа хүрсэн биелүүлсэн зүйл нэг ч алга. Найруулагч бол бас зургийн нөх болов уу гэж бодож байна. Яг одоо юу Цэн Давишгийн хохирлыг барагдуулах гад Сэлэн аймгийн мандал сумд бол танаа хашаанд хундам цутгаад л оргисон байна гэж ойлголоод байна. Тий, зөв харин одоо ээж минь хохирлыг барагдуулж байгаа зүйл нь энэ байна л да одоо. Ерөөсөө л энэ байна. Тэгээ барьсан гар бие оролцож чадсангүйгээд ярьжсэн хүмүүс санаа зовлтгүй. Тэр байшин чи босоогүй ингэж байж байгаамаа. Тий. Одоо би болиё гэж байгаа. Болиё. Би тусалцаа юу ч хүсэхгүй, юу ч авахгүй болиё. Яах юм бэ? Би 2017 оны 12 сарын 11-нд Монгол Улсын ерөнхий сайд хөрөс даргатай уулзах хүсэлтийг түүний туслах хөндөг дарга тавьсан л да. Одоогоор уулзах боломжгүй. Та өргөдлөө бичээд ирээ. Үнэхээр та хохироод үлдсэн хүн юм бэ. Урдны засгийн газар яагаад тань туслаагүй би гайхаж байна. Би энэний төлөө явъя. Та үнэхээр хохироод үлдсэн юм байна. Би энэний араас хөөцөлтнө гэж хэлжсэн. Бас өнөөдрийг болтол хариугаа өгөөгүй л байж байна. Шийдэж ямарваа нэгэн байдлаар шийдэж өгсөн юм алга байна. За би танаас бас дараагийн асуултыг асуух гэж бодож байна. Төмөр зураг ах та бол өөрийгөө товчхон танилцуулж магадгүй Монголын ард түмэн хамтаа бас тий танилцахыг хүсэж магадгүй таныг бас таны мэдхийг хүсэж магадгүй тийм учраас өөрийгөө танилцуулъя. За яста санаанд оромгүй зүйл бодож үзээгүй зүйл асууж байна л да. За яг намайг хүмүүс би бас таны асуусан асуултанд давхар надаас асуудаг одоо болооч төмөр зургөө чи юуны төлөө яваад байгаа хэний төлөө яваад байгаа юм бэ? Хэн захиалаад байгаа юу хийгээд байгаа ямар учраас ингэж байгаа болоо наа чи ахаад өөр хийх зоригтой хүүхэд гараад ирэх байлгүй. Бид нар л одоо өнөөдөр энэ нийгмийг өөрчлөхгүй бол өөр хэн өөрчлөх юм бэ? Ард түмэн бид нар л үр хүүхдийн төлөө энэ нийгмийг өөрчлөхийн төлөө явах бол хэн өөрчлөх юм тийм ээ? За намайг төмөрчүүдийн төмөр зориг гэдэг. Би 1982 онд төрсөн. Сэлэнгийн 100 хараад ээжтэйгээ амьдардаг. Манай ээжийг Цэн Давиш гэдэг. Ганц бие. Хүн амьдралдаа алддгийн нэгэн айдлаар би бас амьдралдаа нэг удаа хайлтгшгсэ. Эхнэрээсээ 2 дэшээ болоод одоо 10 жил болж байна. Би 2 хүүхэдтэй. Хүү ах 2-той. 2 хүүхэд маань ээж дээрээ байдаг. Миний аав намайг төрөхөөс хэдхэн хоногийн өмнө хүний гарт онц хэрцгийгээр амнасаа буудуулан алдаж исэн гэдэг. Би өнөөдөр эцгийн сургаалыг энэ амьдралд сонсож нэг удаад сонсож ааваа гэд нэг удаач дуудаж үзээгүй л дээ. Би 2 хүүхдээ бас өөрсгөө элэг дутуу өсгөж байгаадаа өнөөдрийг болтол харамсдаг. Би 2 хүүхдийн төлөө юу хийх вэ? Миний 2 хүүхдүүд би ингээд өөрсгөө болгочлоо гэдэг би өдөр болгон боддог байхгүй юу? Тийм учраас би энэ нийгэмд ирээдүйн нийгэмд тусгаар тогтсон Монгол улсад эрх чөлөөтэй сайхан нийгэмд миний хүүхэд амьдраасаа миний 2 хүүхэд амьдраасаа гэсэндээ би өнөөдрийг хүртэл ингээд зүтгээд яваад байгаамаа. За
Та яагаад бидэнтэй нэгдэх болов? Зам дээрээс энэ үнэн ба зөв намын залуучуудаа нэгдэж нийлж энэ намд элсэж те хамтдаа эх орноо өөрчлөе гэдэг энэ үйл хэрэгт бол гар бие оролцох болов гэж. За би урд нь нэг удаа энэ намын залуучуудтай ирж уулзж исэн. Нэг уулзаад зураг телевизээр ярилцлаганд орж исэн. Би айгүй их бодсон л доо. Би ер нь урд нь нам бус, би ер нь нам гэдгийг шүтдэггүй байсан. Би өнөөдөр ганцаараа явсан хүн хизээч ганцаараа ажил хөөцөлдөд бүтдэггүй юм байна. Энэ улс төрийн өндөрлгүүдэд үнэхээр нүдэнд нь харагдчихгүй юм байна. Чихэнд нь сонсогдчихгүй юм байна. Зүгээр нэг зүгээр дарсан зүүнний үзүүрний цэг мэтэл харагддаг юм байна гэдгийг бас ойлгосон л доо. Тэгэхээр энэ намын бас нэрний утга учирыг бас их бодсон л доо. Үнэн ба зөв гэж тийм ээ. За үнэн шударгаар зөв амьдрал гэсэн утгатай юм байна. За бас эх орноо өгсөн ард түмнээ гэсэн сэтгэлтэй энэ залуучуудтай нэгдээ. Би юуны төлөө яваад байгаагаа энэ залуучуудад ярив. Ард түмэндээ өнөөдөр ойлгуулъя тий ард түмнийгээ урайлан дуудаа эвлэлтэн нэгдүүлье тийм ээ. Юуны төлөө яваад байгаагаа би ойлгуулж хэлье. Тэгвэл ганцаараа яваад хизээч хүн амжилтанд хүрдгүй байна гэдгийг л ойлгосон. Тэгээд юуны төлөө зүтгээд ингэж яваад байгаа юм бэ гэж надаас хүмүүс аягүй олон асуудаг л да. Би таны төлөө, таны үр хүүхдийн ирээдүйн төлөө, эрх чөлөөнийхэн төлөө яваад байгаа юм аа. Тий. Өнөөдөр миний ард хэн байна гэвэл эх орон байна. Уурталт минь ирээдүйн үр хүүхдүүд байна. Надад өөр юу ч байхгүй. Би өнөөдөр ямар нэгэн мөнгө төгрөг аваад хэн нэгнээс чи ингэж хэл, чи энэний төлөө яв. Энэ нам юуны нэр хүндийг унгаа гэсэн тийм ямар ч тийм захиалга юм байхгүй. Би тийм мэддэгчгүй. Тэ. Тийм учраас би өнөөдөр энэ залуучуудтай ирд нэгдээд намайг дэмжээч. Би иргэн хүнийхээ хувьд би өнөөдөр тангар өргөсөн цэрэг эр хүнийхээ хувьд би Монгол улсын иргэн хүнийхээ хувьд үндсэн хуулиар хүлээсэн иргэнийхээ үүргийг биелүүлээд би ийм юмны төлөө яваад байгаамаа. Миний энэ явж байгаа зүйлийг дэмжээч гэж би энэ залуучуудтай ирж уулзсан. Урайлахгүй хүлээж авсан. Төмөр зургийнхаа тань шиг ийм хүмүүсийг л бид нар өнөөдөр эвлэлдээч, нэгдээч, үг үзэл бодлороо эвлэлдэн нэгдээч гэдгийг хүсэж байгаамаа. Тийм ээ? Ард түмний хэдүүлээ урайлан дуудаад ингээ ард түмнэрээ эвлэлдэн нэгдэе гэдэг зүйлийг надад дараа намайг хүлээж авсан явдал би маш их баярлж байгаа. Тий. Тэгээ миний хүсэж байгаа зүйл юу юм бэ гэхээр сая тэр зурагтаар эх орон телевиз дээр байсан баха. Монгол тулгтны 100 эрхэм дээр яруу найрагч Бавуугийн лавг сүрэнгүй Фонцгийн Бадарчгүй хоёр ярилцлаганд орж илээ л дээ. Фонцгийн Бадарчгүй хэлж илээ. Манай Монголд удирдагч дарга гэж байхгүй маа. Тэ. Өнөөдөр намын дарга гэдэг тогтолцоотой яваад байна. Одоо манай Монголд хэн шиг ямар удирдагч хэрэгтэй байна вэ гэвэл дээр үеийн чой болсонгүй шиг тийм удирдагч хэрэгтэй байна. Өгүүлэгдэж байна. Эх оронд минь гарч ирээсэ гэж хүсэж байна. Ирээдүйн залуучууд минь эвлэлтэн нэгдээсэ гэж хүсэж байна. Гарч ирэх байх гэж найдаж байна гэж ярьж илээ л дээ. 1990 оноос өмнө Монголыг удирдах исэн төр засгийг барьж исэн дарга нар маань үнэхээр бидний төлөө ард түмний төлөө гэсэн сэтгэлтэй байжээ. Тэд нар өнөөдрийг болтол 90 он болтол яагаад энэ Монголын баялагийг гадагш нь гаргаагүй өнөөдөр яагаад хэл ахуул авч ард түмний эрх чөлөөг өнөөдөр ингэж зөрчигдөөг юм бэ? Тийм ээ. Тэд өнөөдөр бид нар ард түмэн бидэрт итгэж байгаа ард түмнийг бид нар энэ улс эх орныг удирдах байгаа учраас бид хүнээс ахуул авч эх орноо худалдаж болохгүй. Тийм учраас ард түмэн биднийг хяндаг вэ? Хяналтын тогтолцоотой болъё. Тийм ээ. Ажлаа муу хийгээд үнэхээр чадахгүй бол буулгаад хариуцлага хүлээлгдэг тийм тогтолцоотой байсан учраас ард түмнээсээ айгаа тийм зүйлийг хийдгүү эх орондоо хайртай ард түмэндээ хайртай тийм удирдагч нар байжээ. Энэ хүмүүс надаас асуугаад байна л да. Ардын хэн шалгах хороо мороо групп гэж чи нэгэн зурагт мурагтаар яриад байгаа юу ямар учиртай юм бэ тэр чи одоо гэдэг. Одоо жишээ нь манай 127 мянган хүн амтай 9 багтай. За бодоход одоо нэг багт 30000 иргэн байлаа гэж бодъё л доо. Тэгэхэд тэр 30000 гишүүн хоорондоо хуралдаал ерөөсөө дундаасаа нэг ажил үйлсээрээ тэргүүлдэг, ажил үйлсээрээ бусдыгаа манлайлан дууддаг, урайлан дууддаг тийм хүнийг хариуцлагатай тий сонгоод тэр хүн одоо 9 багаас 9 хүн сонгогдох нь шүү дээ. Тэгэхээр тэр хүн багийнхаа засаг даргаыг ажил хийж гэнэ гэдгийг хянана тийм ээ. Засаг дарга хянана. Зүү хараагаас гарсан одоо нэр дэвшсэн гишүүнээ хянана.
Ийм тогтолцоотой байсан байхгүй. Тэгэхээр ард түмний одоо хараа хяналтнаас салж чадахгүй тийм тогтолцоотой болох юм бол Монгол маш урт хугацаанд хөгжнө. Маш урт хугацаанд дээшлэнэ гэж би боддгийн. Тийм учраас би энэний төлөө ард түмний хяналттай болгоё. Ард түмний хянан шалгах тэр байгууллагыг буцаагаад нээгээч. Яагаад энэний төлөө яваад байгаа юм бэ гэж. Өнөөдөр зураг телевизээр тэр нэг охин гараал байна л да. Ан амт минь устж үгүй боллоо, ой мод нь үгүй боллоо. Үрэн үлдэх хорвоод бидэрт битгий зураг л үлдээгээч гэж. Тэр хүүхэд өнөөдөр бидний үр хүүхдийн төлөө, таны үр хүүхдийн төлөө өнөөдөр тэгж хэлээд байгаа байхгүй юу? Тэрийг л бид нар өнөөдөр ойлгох ёстой, эвлэлтэн нэгдэх ёстой гэж бодож байна. Энэний төлөө үнэн ба зөв намын залуучууд зүтгээд яваад байгаамаа. Тэгээд тийм учраас би энэ залуучуудаа өнөөдөр эвлэлтэн нэгдсэн. Тэгээд ер нь цаашдаа энэнийг бий болгохын төлөө ард түмний хяналттай бий болгохын төлөө энэ залуучууд одоо ингээд дахиад Хөвсгөл аймгаар явах гэж байгаа юм байна. Сумдаар нь явах гэж байгаа юм байна. Ард түмнийхээ үг үзэл бодлыг сонсох гэж байгаа юм байна. Эх орондоо бас ийм залуучууд гарч ирж байгаа ард түмнийгээ уриалан дуудаж байгаа энэ үед үнэхээр үр хүүхдтэйгээ эрх хэрэгчлөөг бодож байгаа хүмүүсийг би эвлэлтэн нэгдээсээ энэ намын залуучуудыг бас дэмжээсэй гэж хүсэж байна. Яагаад би ингэж байгаа юм бэ гэхээр одоо 2 дахь өдөр Баасуу гишүүн 25 дахь телевизээр ам нээвэл ярилцлаганд орж ирлээ л дээ. Би Баасуу гишүүнээр уламжлуулан төрийн ордонд 14 удаа орж исэн. Баасуу гишүүнтэй бас уулзж исэн л да. Хүнийхээ хувьд шудраг зантаа шудраг ярьдаг. Тийм хүн санагдсан надад. Би тэр хүнийг байнга дэмжиж явдаг л да. Тэгээ тэр хүн ярьж илээ. Өнөөдөр манай Монгол улсад манай гишүүч айгүй баян штэ. Тэ? Би Баасуу гишүүний хадман тийм зураг зарддаг юм байна л да. Тэр зурага энэ гишүүдэд зарддаг юм юу 8-элдэг юм байна. Тий, тэгээд манай гишүүч их баян штэ. Айгүй баян улсууд байдгийг. Тийм юм ярьж байна. За Эрдэнэтээс өчтөр телевиз дээр ардын парламент нэвтрүүлгээр гарч байна. Эрдэнэтийн 25 мянган иргэн өнөөдөр хохирцсон байна. Ирэх чөлөөгөөрөө мөнгө санхүүгөөрөө хохироод хэлмэгдсэн байна. За өнөөдөр надтай богоон дотор явж байхад хүмүүс ярьж байна л та. Энэ зүү хараагийн 53 гэж тооч байдаг. Тэрэн дээр нэг тарны амралт гэж үүдээ. Тэр амралтынх нь хөгшчүүдийн байрладаг байрыг хураагаад авцсан юм байна. Тэрний төлөө одоо дуурж байгаа хэлж байгаа хүн байдгүй юм байна. Тэг. Яагаад энэ бүхэн болоод байгаа юм бэ? Өнөөдөр эмэлт дээр 15-6 эрэгтэй эмэгтэй хожоо бууж ийн л гэж байна. Хятад хүн бууж ийн л гэж байна. Өнөөдөр хятад хүн Монголд орж ирээд үйлдвэрлэл эрхлээд муу бараа зараад таны бараа муу байна би мөнгө буцааж авъя та бараагаа буцаагаад ав гэсэн хайч ураад ярьж иргэл фэйсбүүкээр нэг гарч байна. Тийм ээ. Өнөөдөр уул овоо хайрхан дээр минь гараад бүр ороо дээр нь гарч суугаад хятадаар хашгирч штэ. Хожигаар хилээрээ хашгираад орилж чарлж байна. Тийм ээ. За Монголд ирж ажиллаж байгаа хужаанаар одоо нэг байр Монгол эмэгтэйчүүдтэй байрлаад эрэгтэйчүүдийн тусгаарлаад тэргээ зогсохгүй бүр залуучуудын лом хурж бариад ална гэдээ дайрж байгаа тэр зүйлийг хүртэл зураг телевизээр гаргаж ирсэн шүү дээ. Тийм ээ. Биднийг ийм нийгэмд амьдраасаа гэж бидний өвөг дээдс өнөөдөр алтан ам бүлийн тусаа бидний төлөө зориулаагүй маа. Одоо хүмүүс ярьдаг л да одоо тэр маань тэрний сүнс тэнгэр дээрээс биднийг харж байгаа багтаг. Үнэхээр хардаг бол биднийг хараад гутдаг баг. Гомддог баг гэж би боддгийг. Бид нар өнөөдөр өвөг дээдсэрээ омгшиж бахархаж амьдрах айгуу дуртай л да. Тэгвэл бидний өнөөдөр үр хүүхэд минь харааж амьдрах цаг ирсэн ба шүү дээ. Өнөөдөр эрхэн зөрчигдөд байгаа энэ Эрдэнэтийн улсуудыг хар. Тэ? Одоо энэ 53-ын тэр амралтын нөхдүүдийг хар. Өчнөө хүний эрх хэрэгчлөө зөрчигдөж байгаа байхгүй юу? Энэ улсууд хинт хандах вэ? Би ямар санда ерөнхий сайд хөрс зөх сайдын туслах лүмдэг даргаас асуусан л да. Одоо ингээд хэлмэгдээ танаа намын төлөө 46 жил зүтгээд тийм ээ ажиллаад ажил байдал амьдрал гавьяа шагналаараа ингээд хэлмэгдээ тохироод үлдчихлээ. Манай ээж. Одоо та нар үнэхээр шийдвэрлэж өгч чадсангүй. Монгол улсын иргэнийхээ хувьд миний үеж одоо хэн тандах ёстой вэ? Гадаад дотоодын улсуудад тандах ёстой юм уу? Одоо яг яах ёстой вэ гэдэг асуултыг асуусан. Надад хариулт хэлээгүй. Тэрийг би өнөөдөр гайхаж байна.
Тийм учраас бид нар одоо өнөөдөр үр хүүхдийнхаа эрх чөлөөний төлөө тусгаар тогтносон Монгол эх оронд эрх чөлөөтэй сайн сайхан нийгэмд амьдруулахын төлөө эвлэлтэн нэгдэхгүй бол монголчууд минь үнэхээр хэцүү цаг үе ирсэн байна. Тийм учраас би та бүхнийг эвлэлтэн нэгдээч. Энэ залуучуудын үг үзэл бодлыг дэмжээч. Үг үзэл бодлоо энэ эндэр дээрээс ирж яриасаа хэлээсэ гэдэг зүйлийг би хүсэж байна. Та түрүү хэллээ шүү дээ. Би бол эх орондоо тангараг өргөсөн хүн, цэргийн албаас хүн, цэргийн албаас ажиллаж ирсэн тий. Цэргийн байгууллагад ажиллаж ирсэн хүн гэж. Ялгаа байхгүй нь улсын их хурлын гишүүд болон төрийн Монгол төрд ажиллаж байгаа, Монгол төрийн албанд ажиллаж байгаа бүх хүмүүс яадаг вэ гэхээр тангараг өргөдөг. Та бол тангарагтаа өнөөдөр үнэнч байр суурин дээрээс өөрийнхөө үр хүүхдийг тий мөн дээрээс нь ард түмэн та бүхнийг бодоод яг өнөөдрийн нэвтрүүлгийн ороо сууж байгаа болов гэж. Уг нь бол хүн өргөсөн тангарагтаа бол үнэнч байх хэрэгтэй. Энэ нөхдүүд яагаад үнэнч биш вэ? Энэний шалтгаан. Цэргийн алба хаасан хүн болгон тангараг өргөдөг л дөө. Эх орондоо тангараг өргөдөг. Ард түмэндээ тангараг өргөдөг. Хэрвээ өргөсөн тангаргаасаа би нэцвэл төрийн хууль ёсны цээрлүүлнэ гэж байдаг байхгүй. Би энэ төрийн өндөрт гарсан энэ гишүүдийг гайхдаг юм л та. Хэний төлөө юу гэж тангараг өргөдөг бол улс эх орноо ухаж идья. Ард түмнийхээ эрх чөлөөг тоглоно. Тангараг өргөдөг юм болов. Яг юу гэсэн утгатай тангараг өргөдөг юм бол хэрвээ тангараг өргөөд үнэхээр ард түмнийхээ төлөө эх орныхоо төлөө тангараг өргөдөг бол та бүхэн өнөөдөр хариуцлага хүлээх хэрэг. Хүлээгээд зогсохооргүй болцсон улсууд байна. Тийм учраас хилээд ч ойлгохгүй, яваад ч ойлгохгүй энэ цаг үед Монголын ард түмэн ганцхан нэгдэх, эвлэлтэн нэгдэл цаг үе үлдлээ. Улс орны минь ухаад одоо бодоод үзэлтэй Эрдэнэтийн 51%-ийг стандарт банкнд тавьчлаа гэж зурагтаар нэг хэсэг шуугсан. Эх орноо худалдаж байгаа энэ улсууд бид бүхэн тайртай байх уу? Бид бүхний үр хүүхдэд тайртай байх уу гэдэг зүйлийг л би гайхдаг. Тийм учраас энэ үр хүүхдийнхээ эрх чөлөөг хэн хамгаалах юм? Бид бүхэн хамгаална. Бид бүхэн явах ёстой. Бидний төлөө бидний өвөг дээдс явсан шүү дээ. Тийм учраас бид нар одоо үг үзэл бодлороо эвлэлтэн нэгдэж үр хүүхдүүдээ аварья. Ирээдүйн хойчоо аварья л гэж би яриад байгаа. Тийм учраас энэ ард түмний хяналт гэдгийг л маш уртаа хугацаанд нээхгүй бол эх орон ч одоо харийн хүнээр дүүрлээ. Facebook сошиал ертөнцөөр дүүрэн явж штэ. Хужаа нарыг тавиад л энэ хаанаас ороод ир юу болов хяналтгүй янз янзын л байна. Тэрний талаар яагаад төрийн өндөрлгүүд ингэж ярьдгүй. Тэрс ярьж байгаа хүн нэг шалга байна л да. Би тийм учраас энд бас би эх орон ард түмэндээ тангараг өргөсөн би 9 жил Монгол улсын торгон хэлд ажилласан л да. Тийм учраас би иргэнийхээ үүргийг биелүүлээд үр хүүхэд минь сайн сайхан нийгэмд тусгаар тогтносон улсад амьдраасаа би ганц л юмнаас айдгийг. Миний хоёр хүүхэд харийн нутгаар овгуулсан газар шороон дээр битгий гიშгэж амьдраасаа. Битгий дээрлэхүүлж амьдраасаа. Битгий хар ажлыг хийж доримжлуул зодуулж яваасаа. Энэ одоо төвдийн ард иргэд одоо тусгаар тогтносон улсаа алдаад эрх чөлөөгөө яаж алдаж байгаа талаар фэйсбүүкээр дээр явсан байлээ. Өөр Монголын ард түмэн өнөөдөр яаж зовж байгааг манай Монголын ард түмэн харж байгаа шүү дээ. Яг ямар үед нь хэдүүлээ эвлэлтэн нэгдэх гээд байгаа юм бэ монголчуудаа гэдгийг би хэлээд байна. Тийм учраас одоо эвлэлтэн нэгдэх цаг болчихжээ. Энэ үнэн ба зөв намын залуучуудыг дэмжээч. Энэ ард түмэн энэ хүмүүсийн ард түмнийхээ төлөө яваад байгаа энэ үнэн зөв сэтгэлийг нь ойлгооч л гэж би хүсэж байгаа юм. Та түрүү хэлсэн шүү дээ ингээд мэдээж Синдав шигчийн хөлбөр бүтээлийг бол энэ нөхдөд үнэлсэнгүй. Гэхдээ нэг танаа хашаанд бол нэг хундаам цутгаад байшин байх. Шав тавьцсан байх гэж ойлгосон. Тэгээ би бас зургийг харсан учраас хэлээд байна шүү дээ. Сая би энэ дэрэгтээр гаргалаа. Тэр зураг хийчээ тэр нөхдөд бас шоу хийсэн үү гэж асуух гэдэг. Гэхдээ яг тэр чинь анх барьж байхдаа харин фэйсбүүкээр цацаад л одоо манай Ахмад намын зүтгэлтэндээ ингэж юу яаж гэн одоо ингэ тусалж гэн гэд манай ээж чинь яг зүгээр үннээр хэлэх юм бол байшин битгийл хідэн байр барих хэмжээний хөрөнгө оруулалт бие сэтгэлээр ажил амьдралаараа хийцэн хүн байхгүй юу да. Тий. Тэгээд одоо ард түмэнд одоо ингэ тусалж гэн гэж хэлээд энэ ардын намч иргэн гишүүний харддаг юм байна. Нам гэдэг чинь одоо энэ төрд гарцсан байгаа л улсууд шүү дээ. Тийм ээ. Нам гэдэг чинь хүн биш байхгүй юу? Тийм ээ. Хүний эрх ашигыг хамгаалахын тулд нам гэж гарсан байхгүй юу? Тийм биз дээ. Энэ чинь үг үзэл бодлороо эвлэлтэн нэгдээд гарч ирж байгаа. Тийм хүмүүсээ чинь нам гэж байгаа үстэй. Үнэхээр нам нь ч харддаг юм байна. Тийм ээ. Эргэн хүнийхээ төлөө өгсөн сэтгэлтэй тийм дарагч байдгүй юм байна.
Одоо сая Монгол телевизээр ярьж байгаа л да тэр улсын их хурлын гишүүний эрх зүйн талаар одоо яаж хуралдаа суудаг болох вэ? Яавал энэ гишүүд суудаг болох уу гэдээ ярьж байна. Энийг ард түмэн сонгож гаргасан шүү дээ. Ард түмэн буцаад татдаг бай л да. Яг үнэ. Тэр залуугаас чинь тэр гарсан нөхрөөс чи илүү нөхөр зөндөл байж штэ Монголд. Тийм ээ. Харин сонгуул гэж хийж л да уучлаарай. Сонгуул гэж хийгээд юм л да. Тэгвэл би боддгийн бас миний эргэн хүний үзэл бодол шүү. Игэл Батэргийн шалгаруулдаг штэ. Тэ. Тэр шиг ягаад юм чадaltaй хүмүүсийг шалгаруулад улс төрж гаргаж ирж болдгоо юм бэ? Мөнгөний сонгуул биш. Яг үнэ. Одоо их хуралд гарсан байгаа нөхдөө чинь дандаа их сургууль төгссөн компани захирлууд л шүү дээ. Их сургууль төгссөн нэртэй. Мөнгөний их хурал гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Одоогийн байна. Тэгээ гарчаад эргэн хүнийхээ төлөө явахгүй би миний асууж байгаа зөв юм болов буруу юм болов мэдгүй. Би одоо эргэн Монгол улсын эргэн хүнийхээ хувьд хохироод үлдсэн хилмигдээд хохироод үлдсэн хүн одоо хинээс асуух ёстой вэ? Тийм ээ? Энэ хилмигдээд хохироод үлдсэн байдлаа хинээс асуух ёстой вэ? Хин дээр очих ёстой вэ гэж асуугаад шүү дээ. Төр засгийн шийдэж өгч чадахгүй амлсан амлалтанд хүрэхгүй байгаа. Одоо өөр хин дээр очих ёстой вэ гэж асуугаад байгаа. Одоо тэгээ болио үнэхээр худлаа юм байна. Энийг болио одоо тэр ярьсан хэлсэн зүйлээ болио буцааж ав гэж байгаа. Тэгэхээр одоо зогссон байж л байна. За Сэлэнг аймаг бол улстай хүнсний ногоороо тэргүүлдэг аймаг аа. Яг энэ эргүүний байр суурьны үүдэн дээрээс энэ Сэлэнг аймгийн одоо яг хүнсний бүтээгдэхүүн ялангуяа хүнсний ногоон дээр ямар хөө төрлийн зохицуулалт байвал танд одоо тэгээ магадгүй Сэлэнгийн ард түмэнд илүү их ашигтай үр дүнтэй бай. Сэлэнг аймаг ер нь 100-ны ихэнх хувийг хангадаг юм билээ. Би сонссон бай. Би тэр байцаа төмс ногоог би тарьж үзсэн, шуудаалж үзсэн. Одоо намрын байцаа бол 50 гаруй хилтэйч байдаг. Тэгээ өнөөдөр эдгээр оруулж ирээ 50000 төгрөгөөр өгч юм л доо. Манайх өнөөдөр Сэлэнг 3 гишүүнтэй. Энэний төлөө явдаг, энийг зохицуулж өгдөг хүн гишүүн өнөөдөр энэний тухай ярьж байгаа тийм гишүүн байдаг. Манай мандал сумынхаа ярьдаг, бачимддаг, бухимддаг. Үнэхээр ингээд ногоо тариад амьдралаа залгуулъя гэхээр тарьсан мөнгнөөсөө илүү шатаад өрөнд ороод байгаа юм аа. Энийг ямар зохицуулалт хийвэл яах вэ гэж миний нэг бодол байдаг байхгүй юу? Өнөөдөр сүү компани гэж байна шүү дээ. Хүний саасан үхрээ саагаад гаргасан сүүг нь очиж гэрийнх нь гаднаас очиж авдаг. Тэгвэл яагаад ногоо компани гэж байж болдгоо? Улсын үйлдвэрлэл яагаад байж болдгоо? Яг үнэ. 3 хосоор улирлын чанартай ээж штэ ногоо тарина гэдэг чинь. Яагаад ард түмнийхээ тарьсан ногоог өнөөдөр эндээс худалдаж авчиад ард түмэндээ хүргэж болдгоо юм. Тийм ээ? Дээр үед одоо энэ зойр гэж хадгалдаг зойр өвөл зөнгөө хадгалдаг тийм зойртой л байсан штэ. Тэр одоо байдгүй бол энэ Монгол улсад энэ Улаанбаатар хотод гарсан энэ тойргийн гишүүд өнөөдөр тэрийг барил та. Тэгээ тэр компанийг бий болгоод энэ ард түмний Монгол цэвэр ногоогоор хангал та. Хучаагийн бас шээсрээ бордоо хийгээд Монгол руу оруулж ирдэг ногоог ард түмэндээ хэдүүлээ тэмэргүй шүү дээ. Өдөр бүх хүн мэдж байгаа шүү дээ энэ хучаанаар яаж борддгоо гэдгийг. Хучаанаар бас шээсрээ л борддог шүү дээ. Хүн болгон л мэддэг. Тэрийг л хэдүүлээд байгаа шүү дээ монголчуудад. Энэний төлөө сэтгэл зүрхтэй тийм дуурж байгаа хүнийг би харсангүй. Мэдээж урд төршөөс орж ирж байгаа тэр ногоон хэн нэгний бизнес бүлэглэлийн төлөөлөл байгаа байхгүй. Тийм учраас өнөөдөр Монголын ард түмний эрх чөлөө за хийж байгаа бизнес нь хүртэл дээшилдэггүй, дэвждэггүй ийм төртөө болчихсон. Тэгээ энэ төрийг яаж болох юм бэ гэхээр бид бол хамтдаа нэгдэж нийлжиж болох ёстой байна гэдгийг л энэ санал дүгнэлт бол хамгийн зөв байгаа гэдгийг бол төмөө олондоо уламжлан хэлье. За сая нэг тэр ам нээвэл нэвтрүүлгээр бас үг шүү ярьж илээ л дээ. Сая энэ төмөр замд нэг маш том аваар гарлаа шүү дээ. Осол гарлаа тийм ээ. Тэрүүгээр одоо ягаад хариуцлага алдсан сайдаас нь ахуулаад яамных нь ажилтан бүрийг тооцоод сүхтээд унгаацсан юм шиг юм ярьж байна. Аргагүй Монголын ард түмэн хөшгөний цаана юу болдгийг мэдэхгүй болохоор гэж. Тэгэхээр тэр хөшгөний цаана маш их юм болдгийм байл та. Тэрийг одоо ил гаргаж ирээд бүр Монголын ард түмэнд хэлээд урайлан дуудаад тийм ээ. Одоо болио. Одоо энэ нийгмээс салъя. Ирээд өөр хоочоо бодё. Монголд ирж байгаа мянган тийм үстэй иргэд үр хүүхдийнхаа төлөө өнөөдөр сайн сайхан зүйл хийхин төлөө би энэ гишүүдийг ажилласаа гэж хүсдэг. Их бододгийн үнэхээр дуурдагч тийм сэтгэлтэй ч үнэхээр халагдав. Тийм тэгэхээр одоо бас
ард түмний тогтолцоотой болгохын тулд ард түмний эвлэлт нэгдэж эдрийг өнөөдөр сонгочоод буцаагаа буулгаад хуулийн хариуцлага хүлээлгдэг тийм тогтолцоо руугаа л орооч орё энэ залуучууд үнэхээр өнөөдөр тэрний төлөө явъя тийм байя гэдгийг л яриад байгаамаа. Тэгээ өхөө хатан зүтгээд байгаа энэ залуучуудтай үзэл бодлороо эвлэлтэн нэгдэж энэ эндэр дээрээс үг үзэл бодлоо магадгүй бас бодож явдаг, санаж явдаг тийм ээ. Тийм дотроо бодож явдаг хүн байвал ирээд энэ эндэр дээрээс хэлээд энэ намын залуустай эвлэлтэн нэгдээч гэдгийг л би хүсэж байгаа юм. Яг одоо Монголын ард түмнийг дэмждэг, тэг хамгаалдаг, хайрладаг төр засаг нь одоо юу гэдгийг ард түмэндээ боломж олцоо олгодог ийм төр байна уу? Гэхдээ одоо Монгол хүний эрх өдөр болгон зөрчигдөж штэ. Эрх хэрэгчлээ зөрчигдөж. Монголын ард түмний эрх хэрэгчлээг хамгаалдаг тийм байгууллага Монголд алга. Ард түмнийхээ төлөө гэсэн сэтгэлтэй улс төрчиж алга. Бүгдээрээ л зургатаар харж байгаа штэ. Яаж хохирж байгаа, яаж хилмигдэж байгаа тийм үстэй. Одоо тэгэхээр ард түмний хяналтаа маш урт хугацаанд ард түмний хяналтаа болох хэрэгтэй. Энэ асуудлыг л одоо ард түмний тоглох ёстой. Тий. Ард түмэн дэмжээч. Одоо 90 оноос өмнөх байсан тэр мундаг дарга нарын тогтолцоо Монголд үнэхээр өнөөдөр өгүүлэгдээд байна. Энэний төлөө ард түмэн эвлэлтэн нэгдээч. Тэнгэр заяат монголчууд гэж ярьдаг л да тийм ээ. Тэгээд Монголын маань ард түмний уян заяа өөдөө вэж сансан бүхэн сэтгэлчлэн бүтэж та бүхний минь зориг хүсэл эрмэслэл нь одоо юу сансан хүсэл бүхэн чинь эхийн тань цагаас үшиг сэтгэлчлэн бүтэх болтугай гэж хүсэж өрөөйдөө. Зарим тохиолдолд юу гэдгийг энэ улс төрийг хараад бухимдаад магадгүй болж өгөхгүй байгаа зүйл дургуутсад энэ нөхдүүдтэй одоо юу гэдэг чулуу бариад тэнцээ гэж бодож ирсэн үе байв. Гэхдээ чулуу гэхээсээ зүгээр сэтгэл зүрхээрээ эвлэлтэн нэгдээл гэж бодож ирсэн. Тий. Тэрнээс одоо энэ Монгол хүн өнөөдөр сал цуглаа хийгээд ч гэдэг юм иймэрхүү байдлаас байр суурин дээрээс өөрсдийгөө илэрхийлье гэдэг ийм байр суурьтай байсан юм. Одоо өмнө нь бас тэмцэл болоод 7 сарын 1-ний юг санаж байгаа байлгүй. Тэмцэл болоод хэдэн аав юу хүүд амиа алдсан. Тэрний талаар хинч ярьдаггүй шүү дээ, тийм ээ. Тэр шиг тийм юм болохгүйгээр зүгээр эвлэлтэн нэгдээд л бид сонгосон юм чи яагаад энэ улсуудыг буулгаж болохгүй гэж. Тийм ээ. Буцааж болохгүй гэж. Ийм тогтолцоотой болёо л гэж хүсэж. Тий. Яагаад би энэний төлөө явж байгаа намайг хүмүүс тэгээд чи одоо болоо гэдэг хүмүүс одоо ойлгож байгаа байлгүй. Би таны үр хүүхдийн төлөө чиний эрх хэрэгчлөөний төлөө ингээ яваад байгаа маа. Би үр хүүхдийнхээ төлөө ирээдүйн хойчийн төлөө ингээ яваад байгаа маа. Ард түмнийг ойлгооч, эвлэлтэн нэгдээч гэд би өнөөдрийг болтол хүсээд гуугаад зориод яваад байгаа юм. Би тэр битгээл өнөөдөр улсын хурлын жавхлан гишүүнд би хүсэлт хүргүүлсэн л дээ. Энэ байгууллагыг нээж ажиллаач, нээгээч, энэний талаар яриач, яваач гэдэг зүйлийг би хүсэлт хүргүүлсэн. Жавхлан гишүүнээр уламжлуулад улсын хурлын дарга болон ерөнхий сайд хоёрт мөн хүсэлт хүргүүлсэн. Ард түмний төлөөлөл болгож намайг хүлээж авч 90 минутын ярилцлаганд орооч. Ард түмнийхээ хүсээд байгаа, асуух гээд байгаа зүйл, хүсээд байгаа тэр хүсэлт шаардлагыг улсын хурал засгийн газраараа батлуулж өгөөч. Тий. Би одоо өнөөдрийг болтол надад хариу ирээгүй л дээ. Намайг бол хүлээж авч уулзахгүй нь ойлгомжтой. Тийм учраас би өнөөдөр энэ эндэр дээрээс ард түмнийг эвлэлтэн нэгдээч. Үг үзэл бодлороо эвлэлтэн нэгдэж энэ хүмүүстэй одоо ингэж л хариуцлага тооцоос өөр бидэрт ямар ч асуудал байхгүй байна. Тусгаар тогтносон Монгол улсаа ирээдүйн үр хүүхдийнхаа эрх чөлөөний төлөө тэхээс өөр арга алгаа. Өнөөдөр бид нар үр хүүхдээ хөтлөөд явж байна. Бидний үр хүүхдүүд цаашаа үргэлжлэнэ. Тэднийг бид нар өнөөдөр харанхуй агуулж дагаж орж байна. Тэдний ирээдүй тийм болчлоо. Тийм учраас өнөөдөр хэдүүлээ тэр хүүхдүүдээ үр удмаа сайн сайхан амьдруулахын төлөө үг үзэл бодлороо хамтран нэгдэцгээе л гэж хүсэж байгаа. Би хүмүүсээс асуудаг л да. Ер нь энэ тэнд явж байхдаа та үр хүүхдтэй хайртай юу гэж. Хайртай байлгүй гэдэг юу яриад байгаа чи үр хүүхдтэй хайргүй мөгөд хүмүүс намайг тэгдэг. Эх орондоо хайргүй юм чи бид нар яаж үр хүүхдтэй хайртай байх юм бэ? Үр хүүхдийнхээ эрх хэрэгчлөөг өнөөдөр хангаж амьдруулж чадахгүй байгаа улсууд бид нар яаж үр хүүхдтэй хайртай байх юм? Өнөөдөр яаж зөрчигдөж байна эрх нь үр хүүхдүүдийн энэ Монголын хүүхдүүдийн тийм ээ? Тэр 13 настай охиныг одоо яаж хэрцгийгээр тийм ээ? Энэ байдлаа шийдэж чадаагүй, талсан зогсоож чадаагүй ийм төр засагтай ийм нийгэмд амьдраад ямаар байна. Тэгэхээр Монголын ард түмэн өнөөдөр бачимдж байна, бачуурж байна, давчиж байна.
бидэнд бол нэг 4 жилд нэг л удаа яг энэ төрөө барих, барилцах эрх хэрэгчлээ олдож байгаа. Тэр нь бол мэдээж сонгуул. Сонгуул болоход бол нэг яг одоогийн байдлаар бол нэг 2 жил хүрэхгүй хугацаа, жил бараг 6 сарын хугацаанд үлдсэн байх шүү дээ. Тэгээ энэ хугацаанд монголчууд бол эвлэлдэн нэгдэх боломж олцоор байгаа. Тийм учраас өнөөдөр үнэн ба зөв намын залуучууд хамтдаа эвлэлдэн нэгдэж эх орноо та өөрсдийн оролцоотойгоор авраач гэдэг энэ саналыг тавьж байгаа гэдг бол хэлье. За мөн дээрээс би дараагийн асуултыг яг юу гэж асуух гэдэг нүглээ. Бидэнд цаг хугацаа маш хомсгон бага байна гэж. Та бол дөрөв хэлжсэн шүү дээ. Ер нь юу цагт бүр үнцэнтэй байна гэж. Энэ тухай. Гэхдээ яг одоо сонгуул ер нь хүлээгээл ингэхээр орнд сонгуулаас өмнө эвлэлтэн нэгдэж яагаад болдог вэ? Эхний сонгуулаа хараад байж итл сонгуульч болохгүй бол яах вэ? Би бас заримдаа боддгоо шүү дээ. 2020 онд сонгуул болохгүй байвал яах вэ? Тэ. Болохооргүй болчвол яах вэ Монгол? Өвөр Монгол шиг болчвол яах вэ гэж боддог байхгүй. Тэ. Гэхдээ тийм юм болохгүй хаал гэж бодож байна. Ямар ч үгүй манай ард түмэн бид тэгж боддог шүү дээ. За дараагийн 4 жилд л яста чадвартай чадaltaй улсуудыг гаргая. Чадaltaй нөхдүүдийг л гаргая гэл манаа сонгоод байдаг. Магадгүй тэр үед нь боломж байхгүйсэн баг. Магадгүй тэр үед нь олон хүний зүрх сэтгэл итгэл арай нэг өөр зүйл хүлээлттэй байсан болов уу гэж бодож байна. Улсын хурлд гарч ирэхдээ за би ийм болгоно, тийм болгож чаднаа. Өнөөдөр жижигхэн дэлгэцтэй хар зурагтыг, айлын хар зурагтыг LCD зурагт болгоод 42 инч уртал нь ярьж чадж байгаа байхгүй юу? Гарч ирээд буцаагаал хар зурагт болгочих шүү дээ. Бүр хар зурагтч болгож шүү дээ одоо. Тэгэхээр тэр тогтолцоог халъя. Энэ төрд гараад байгаа нөхдүүдийг хэн хяндаг юм бэ? Тэ? Хяналттай болёо, тогтолцоотой болёо гэж би зүтгээд байгаа. За 9 цаг 10 минут болсон байна. Нэвтрүүлгийг ихэд аль үжи 40 минут бол өнгөрсөн байна. Тийм учраас энэ сүүлийн 20 минут хугацаанд бит хоёр шууд хуудсыг авъя гэж бодож байна. Та бүхэн өнөөдрийн сэдвтэй хариуцлага гэдэг энэ өнөөдрийн нэвтрүүлгийн сэдвтэй холбоотой өөрсдийн санал хүсэлтийг 83 181 181 гэсэн дугаар дээр бидэнд ирүүлээрэй гэдгийг бол хэлье. За нэвтрүүлгийн шууд утас руу холбогдохдоо та бүхэн зурагтныхаа дуу багсгаад бидэнтэй шууд утсаараа холбогдоод яриад яваараа гэдгийг бол хэлье. За 9115 холбогдож байгаа. За энэ микрофоныг түрүү шин тавьж агаад. За. Бано. Байна. За тоочтой баярлалаа тань ч гэсэн өөрөө. Сан цэцгээ юм ер нь сэтгэл болчихоо. Наад монголчууд нэгтэй байхтай хүчтэй гэдэг. Одоо Чингисийн монголчуудын хөгжлүүд мөнх тэнгэрээс буугаад ирсэн. Тэгээ энэ засгийн хийж байгаа санаж байгаа юм сэтгэл болчих болтугай. Монголчууд одоо үнэн ба юу цагт нэгдэж одоо тэр болцгоодын 20 оноос өмнө огны янзчмаар гэдэг болохгүй яг хөө хэсэг хугацаанд хүлээж байгаа. Энэ сонгуулийн өмсөг гэдгийг яаж яаруудаар харуулад энэ өдөр бичгийн залуучуудын сан чиж байгаа юм бүтээгдэхүүн тул одоо монголчууд эвгэсний цагныг болжээ гэдэг. За та бүхэнд одоо юу сансан гэсэн утгатай гэж өрөөдөө. За баярлалаа. За. Баярлалаа. За. Баян 381 181 гэсэн дугаар дээр та бүхний санал хүсэлтийг сонсч байна гэдгийг бол хэлье. За өнөөдөр Монголын тулд хариуцлага байхгүй улмаас олон хүн хохирж байгаа. Магадгүй Монголын тулд хариуцлага байхгүй улмаас олон айлын аз жаргалыг булааж байгаа байхгүй. Тийм учраас аз жаргалаа булаалгасан ард түмэн магадгүй бидэнд эвлэлдэн нэгдэх боломж олцоо жил 6 сарын хугацаа байна л гэдгийг хэлэх гээд байгаа. За дараагийн дуудлага 8820 та холбогдож байгаа. Бидэнтэй шууд утсаараа яриад яваараа байна уу? Байна уу? 8820 та холбогдсон байна уу? Байна. Байна. Та холбогдсон. Байна. Та зурагтныхаа дуу багсгаараа. Заханыг мөлөстэй. За. Наад задууч дэвтэр нахны дэвтэрчэна. Баяр хоёр нам бодоод одоо мастыг одоо хоол мөхлээд ер нь мөнгө талаар юм хоол багцоо. Наадраад 20 оноос ахын энэ намайг дэмжинэ гэж хэлж байна. Яг одоо энэ чигээрээ гар яваарай. Энэ хоёр нам бодоод одоо масттай амьд ах мөгөд тоглож одоо бүтэн одоо бүр 8 жил тоглолоо. Баярыг ахныг хэлэх юм аа. За баярлалаа. Та хаанаас холбогдож байна? За ахын яг хамма одоо энэ дараа нахтай холбоотой гэдэг. За. Ахын энэ юугаа хэлчихвэ нэ.
За ойлголоо. За манай ард түмэн бас зарим тохиолдолд ийм жоохон айцтай байгаа. Магадгүй өнөөдөр айж байгаа нь зөв баг. Яагаад гэвэл өнөөдөр энэ нөхдүүд Монголын ард түмнийг айцтай болгосон. Тийм учраас дараагийн дуулга явъя. 8018 та холбогдож байгаа бидэнтэй шууд уцаараа яриад яваарай. Зургийнхаа дууг багсгаараа гэдгийг зөвлөе. Байна уу? Байна. Сайн байна уу та? сайн байна. За, өнөөдөр минь дүргээ. Баярлалаа. Танд тань ч гэсэн. Орой минь дүргээ. За, батгшгаа наад чиний ажил цаалаад чинь гэр усан мэдсэнгүй. Тэгээ наад болооч аюу сайхан юм ярьлаа. Ийм хүн олон байх болтгоо гэж хэлээ да. За баярлалаа. За. За, нэр усын мэдсэнгүй гэн. За, төмөр чөдрийн төмөр зориг гэдэг хүн. За, Сэлэн аймгийн Мандал сумаас оролцож байгаа. Мандал гэхэр хүмүүс бас андуураад хольж солиод байдаг. Хоёр мандал байдаг. За. Тэгээд зүү хараа гэхэр хүмүүс сайн мэддэг байхгүй. Түрүүнийг ах уу ярьж ин л та бид нар одоо би малчин хөөн гэдэг. Өөр Монголд одоо өнөөдөр тусгаар тогтсон улс биш шүү дээ. Тийм ээ. Хятадын харьяат. Өөр монголчууд өнөөдөр малаа зүгээр зааж өгсөн тэр хэсгэн газарт хариулдаг. Тэр газраас л амьдардаг. Маш хүнд хэцүү байдаг. Тэр тухайга одоо өөр Монголын нэг хөгшин ах уу тэмцэл яваад байгаа юм байна л дээ. Фэйсбүүкээр, сошиал ертөнцөөр гарч илээ. Тэгэхээр одоо тийм цаг хугацаа руу орохгүй тулд монголчууд маань нэг цаг ч гэсэн бидэрт үнэтэй. Нэг цаг минут ч гэсэн бид бүхэнд үнэтэй. Бидний төлөө одоо хүмүүс айгаадын сум орон нутгаа хэлмээргүй байна. Би бас энийг их бодсон л да. Энэ би тэгээ та бүхнээс ирээд асууж ирсэн. За та нар өнөөдөр яг сайхан ярьж байна. Элбэг дөрж байгаа шиг ярьж чадж байна. Тэ? Гэхдээ энэ арчсан намынхан 10 залуу шиг ярьж байгаад гараад ирлээ гэж бодъё. Тэгвэл та нарыг өнөөдөр хэн хариуцлах тооцох вэ? Худлаа хэлээд гарч ирснийхаа дараа ярьсан хэлсэн шиг байж чадахгүй бол хэн хариуцлах тооцох вэ гэдэг зүйлийг хэлсэн. Тийм учраас ард түмний хяналттай байх гэдэг юм аа гэдэг зүйлийг ярилцсан. Тийм ээ? Тийм учраас ард түмэн иргэн та сонгочоод эргээгээд үнэхээр танд амлсан хэлсэн зүйлээ хийж чадаагүй бол буцаагаад уучлаарай татаж чаддаг, хуулийн хариуцлага хүлээлгэж чаддаг. Тийм бай. Тэр үед тийм байсан байхгүй 90 оноос өмнөх тогтолцоо маань тийм байсан. Тэр тогтолцоо руу эргээд орё. Өнөөдөр бид бүхэнд нэг цагч алдахгүй юу? Цагаар өнөөдөр бидний үр хүүхдүүдийн эрх чөлөө хэмжигдэж байгаа. Маш олон иргэд эрхэн зөрчигдөж байна. Яагаад эвлэлд нь нэгдээд, яагаад ирж ярьж чадахгүй байгаа юм? Яагаад эвлэлд нь нэгдэж чадахгүй байгаа? Айж ийн гэж хинээс юунаас айж байгаа? Би өнөөдөр ямар ч дарамт шахал юунаас ч айхдаггүй. Би ганцхан зүйлээс айдаг гэдгийг хэлсэн. Миний хоёр хүүхэд харийн нэгдгийн нэрээр овгуулсан газар шороон дээр алахгүй дээ гэхээс би үнэхээр айдаг. Миний хүүхэд намайг харааж амьдрах цаг ойртоод байгаа байхгүй. Бид нар өнөөдөр өвөг дээдсээрээ бахархдаг шүү дээ, тийм ээ. Бидний өвөг дээдс бол мундаг зундаг гэдэг. Тэгээ биднийг одоо ирээдүйн хойч маань манай аав эмээ өвөө ямар тэнэг арчаагүй байсан юм бэ? Тэр хүнд нийгэмд очиад амьдрах үедээ гэж би өнөөдөр айдаг байхгүй. Тийм учраас ард түмнийгээ би өрөөлөнд дуудаад эвлэлд нэгдэцгээе гэж хүсэж байгаа. Та бол одоо ингээд яг сум орон нутгад ажиллаж амьдарч явах энэ хугацаанд хүмүүсийн уур бухимдал магадгүй хүмүүсийн сэтгэл ямар хөө байна вэ? Ямар хөө төвшөнд байна. Өнөөдрийн байдлаар ингээд харж байхад би зүгээр вагон дотор явж байхдаа ингээд ярьж байхад бас айгүй их стресстэй бухимдалтай. Одоо хэн тандах уу? Явах газар байхгүй. Тэ? Одоо бас үг гişүү хэлсэндээ Монголын хууль тэ ард түмний ядахта 50% нь ард түмний төлөө явдаг бол Монгол улс жоохон ч гэсэн хөгжиж гээд байна гэж. Тэгэхээр хууль хүчний байгуулагч гэсэн одоо өнөөдөр ард түмний төлөө үйлчлэхгүй байна л да. Эрдэнтийн тэр 25 мянган хохироод үлдсэн иргэдийг төлөөлөд өчтөр ярьж илээ шүү хуулийн байгууллагт өргөдлөө өгөхөр за шийдвэрлэж байгаа маргааш нөгөөдрөөс ингээд авч хилцэж байгаа гэдэг өдий хүрлээ. Энийг одоо хэн тандах вэ яах вэ гэдэг талаар ярьж илээ. Тэгэхээр Монголд иргэн хүний ард түмэн бид бүхний эрх чөлөөг хамгаалдаг тийм тогтолцоо ерөөсөй байхгүй. Хохироод үлдсэн хүнээ тэ өнөөдөр хардаг тэр хүнийг эргээд урамшуулдаг ямар нэг тогтолцоо байдаг. Өнөөдөр бий л болж ивэл болоо. Ард түмнийг өнөөдөр бас тийм сэтгэлтэй болгоцсон шүү дээ. Ард түмэн ч гэсэн өнөөдөр бий л болж ивэл болоо. Тэр хүн ядуу амьдрын уулгч амьдрын хамаагүй гэж боддог. Ард түмнийг бүр ийм сэтгүүтэй болгоцсон байхгүй юу?
бүр эвлэлд нь нэгдэхгүй эдгээр ингээл тал тийшээ хараад ах юм бол энэ нөхдүүдэд маш ашигтай. Тий. Эдгээр ёстой бүх юма хийж чадах болсон. Бас гүшүүн улсын хурлын чуулганаар хэлжсэн шүү дээ. Энэ гишүүд хоёр улсын иргэншилтэй байж магадгүй гэдэг. Үнэхээр тийм байвал яах вэ? Хоёр улсын иргэншилтэй байжгаад Монголоос нисээд нөгөө иргэншилтэй улстай очичвол бид нар өнөөдөр тэр онгоцны араас нисэж чадахгүй очиж чадахгүй нь ойлгомжтой шүү дээ. Өнөөдөр баяр гэж яриалын баяр цогт гэж яриалын сая барьж хийгээл шалгаж ийн гэж яриадсан. Одоо хаана байгаа нь мэддэхгүй л шүү дээ. Гараа явцсан. Тий. Одоо энэ 51% л гэж яриад байгаа байхгүй юу? Чи 51% гарах хэмжээний хэр хэмжээний газрын ерөөсөө ярихгүй шүү дээ. Газар нутгаа ерөөсөө ярихгүй шүү дээ. Тийм үстэй. Тэрэн дээр үнэхээр өнөөдөр ирээд тэр хүмүүс үнэхээр 51%-ийн газар дээр ирээд юу хийхийг бид нар мэдэхгүй шүү дээ. Тийм үстэй. Одоо өнөөдөр бас энэ хужаанаар аягүй их Монголд орж ирж ингээл арт юм амар бухимдж байна л да. Энийг одоо яах вэ? Яаж таслан зогсоох вэ? Энэ хужаа энэ хятадууд орж ирж байгааг мэдээлдэг газарч байдгүй, ард түмэндээ ярьдаг ч хүн байдгүй. Энэ яах гэж орж ирээд байгааг ч монголчууд мэдэхгүй шүү дээ. Одоо ямар учиртай ингээ хужаанаар монголоор дүүрээд байгаа юм. Тийм ээ, эх орон минь эзэнгүй боллоо. Тийм ээ. Ард түмэн эх оронгүй болох гэдэг юм шүү дээ. Ийм цаг л ойртоод ирээдүйн минь амьдрах эх оронгүй болчиход ирээдүйн хүүхдүүд минь. Би энэний төлөө үхээ хатаа яваад байгаа. Таны энэ магадгүй эх орныхоо төлөө гэж байгаа чин сэтгэл зүрх магадгүй хүмүүжлэлтэй холбоотой баг. Магадгүй 30-40 жил төрдөө зүтгэсэн, намдаа зүтгэсэн тэнд ашигчтэй ч бас холбоотой болов гэж би өвдө бодож байна. Тийм учраас таны ээж ер нь таныг ямархуу хүмүүжлэр те хүмүүжүүлвэ гэж. Яг хоо миний ээжийг хүмүүс мэднэ зөв хараад ер нь мэднэ үнэн шудраг зантай хүний төлөө гэсэн сэтгэлтэй хүн байхгүй юу. Юм л бол дарга нарын өдөөс энэ хүнийг харж үзээч. Энэ тийм ядарсан хүн байна. Энэний төлөө яв. Ядарсан хүнийг хизээч бит юм нөгөө дээрлэж яваарай. Задарсан хүнтэй харин авалцаж яваарай гэж. Задарсан хүн чинь чиний ирээдүг болнаа. Ядарсан хайрын чамд ирээдүг тус болт юм шүү гэдэг зүйлийг надад сургаж хүмүүжүүлсэн. Би тэрийг баримталдаг. Тий. За дараагийн дуудлагыг авъя. 8820 холбогдож байгаа та зургийнхаа дуу багсаа бидэнтэй шууд уцаар яриад байгаа байна уу? Байна 8820 холбогдсон. За ахна намайг дэмждэг шүү. Баярлалаа. За ахна намайг дэмждэг шүү. За тэгээд ахна хоёр хийгээрээ одоо энэ хоёр нам бол дээд ээлжлээд одоо ард түмэн гол дэвтэрчөө. Итээс вакса өөрийн амьдралаа бас үнтэй хэлсэн. Тэгээд ахна нэг манай нэг вакса хоёр төгсч юм аа. Тэгээд одоо итээс бас одоо энэ активээр ч юм уу одоо бүх зэрэг хаад одоо ажилд ороход одоо бас нам хардаг юм уу хий болсон байна. Тэгээд ажил захад тань одоо нэг хоёр дахь ч юм уу буруу гэдэг одоо ажилладаг гэх юм. Ийм байна. Тэгээд тэгээд нэг оюутан төгсөд одоо дөнгөр хулцаад тэдний рүүгээ таны хэдээр авах авахгүй одоо ийм болсон уу яа ахна. Ахна наа хүний чинь дэмжиж байна. Наа хүнтэй чи маргаас ахна ярих ямар өдөр яах вэ гэдэг одоо өдөөс авах болно. За. Та уцаа хэлээд өгч хөө. За та бүх энэ юуны нэвтрүүлгийн дагуу утаснууд явж байгаа тань. За би таны дугаарыг бичиж аваад тэгээд буцаагаад нэвтрүүлгийн дараа өгье тийм ээ. За. За таны дугаарыг тэмдэглээд авлаа. Тийм учраас би нэвтрүүлгийн дараа энэ ах уу ярьж ийн л да одоо 2 сая төгрөг гээд. Охноо төгсөх гэж бөө юм болно. Охноо төгсөх гэж энэ хүн чинь өстой малчин хүн байвал одоо тий жилийн дөрвөн үйлрэл ядарч зүдэрч зовж малынхаа араас явж байгаад яаж иж байгаад охноо төгсөгч чинь. Тэгээд төгссөнийх нь ард дээр ажлын байр байхгүй. Ажлын байртай болоо яваад очие зориод очие манай охин мундаг чадвартай болсон тийхэдтэй болсон мундаг олон зүйлийг их сургуулийн ширэндээ сурлаа. Одоо би охин маныг ажилтаа болохондоо нуруу тангийнхандаа гэд байж идэл урдаас нь 2-3 сая төгрөг нэгсэн гэж байгаа. Яг л ийм болдог Монголын ард түмэн. Бид энэ тогтолцоог л халъя гэдэг байгаа шүү дээ. Энэ тогтолцоог л болиё гэдэг байгаа. Өнөөдөр Монголын төрийн албанд ч бай, хувийн хөвшилд ч бай аль чадaltaа нь ордог тийм тогтолцоог л бүрдүүлэх ёстой шүү дээ. Тэгэл одоо энэ одоо саяны ах хүүгийн хэлж байгаа 2-3 сая төгрөгийн хах бол нөгөө 60 тэрбумтай холбоотой асуудал болоод. Би нэгэн зүйлийг байнга л боддөг юм л да. Бас л өвд эцэл боддгийг.
Бидний өвөг дээдс өнөөдөр бидний үр хүүхдүүд хог түүж амьдраасаа. Арх түүж арх хууж амьдраасаа тий. Энэ хятадуудад доримжлуулж амьдраасаа. Элэг бариулж амьдраасаа. Гэсэндээ бидэрт өнөөдөр энэ тусгаар тогтносон Монгол улсыг халуун айн бүлээн тусаараа бид бүхэнд үлдээгээгүй шүү дээ. Тийм ээ. Тусгаар тогтносон Монгол улсад эрх чөлөөтэй сайн сайхан нийгэмд амьдруулахын төлөө тэдэр штэ. Өлсгөлн чоны ичээр хооллож, өлөн чоны хэвтрээр хэвтэж, өлсгөлн чоны гүйдлэр гүйж, улаарсан чоны улангасан их хүчээр зориг гаргаж бидэрт халуун айн бүлээн тусаа зориулж энэ их оронд тамга дарж үлдээсэн баг гэж бодож байна. Өнөөдөр энэ хүн ярьж байна. Би хүүхдээ оруулж чадахгүй байна гэж. Энэ хүний хүүхдийн эрх өнөөдөр зөрчигдөж байна. Тийм ээ. Энэ хүний хүүхдийн эрх чөлөөг хэн өнөөдөр хамгаалах вэ гэж асууад. Тийм учраас л эвлэлтэн нэгцгээе. Тийм ээ. Үг үзэл бодлороо эвлэлтэн нэгцгээе. Тийм учраас энэ үнэн ба зөв намыг дэмжээч. Цаашдаа дэмжиж ажиллах байх гэж би Монголынхаа ард түмэнд итгэж найдаж байна. Та бүхнээсээ бас гуйж уриалж байна. За баярлалаа. Дараагийн тулгын явъя. 8827 холбогдож байгаа. За ер нь бол нэвтрүүлэг өндөрлөхөд 5 минутын хугацаа үлдсэн байна. Тэгээд энэ 5 минутын хугацааг мэдээж танд зориулъя. Та бол ингээд яг ингээд өнөөдрийн байдлаар биднийг зориод өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх гээд замун дээрээс нь ард түмнийхээ бас нэгэн төлөөлөл болж те эрхэн зөрчигдөж байгаа олон хүмүүсийн та төлөөлөл гэж би өвдөө ойлгож байна. Тийм учраас Монголын ард түмэндээ хандаад уриалаад маш зөвтэй зүйлийг уриалж те хэлвэл та юу хэлэх вэ? Одоо явж байгаа зүйлэл ярина л да. Одоо юуны төлөө би яваад байна, тийм ээ? Өнөөдөр хэдүүлээ эвлэлтэн нэгдъя. Эвлэлтэн нэгдэх цаг үнэхээр болцсон юм байна гэдгийг л би байн яриад байгаа. Тийм ээ? Бидний эрх чөлөө өдөр ирэх тусам үнэхээр зөрчигдөж байна. Монгол маань өдөр ирэх тусам өнөөдөр харийн нутагт эзлэгдэж байна. Тийм ээ? Монголчууд боол мэт амьдарч штэ. Дарамтлуулж амьдарч, дарлуулж амьдарч байгааг өнөөдөр Монголын ард түмэн нүдэрээ харж байна. Тийм ээ? Facebook, сошиал ертөнцөөр зөндөл гарч байгаа штэ. Тийм ээ? Телевизээр ч гэсэн байнга л ярьж байна. Өнөөдөр Монгол улсын маань тусгаар тогтнол аюулгүй байдал өдөр ирэх тусам алдагдаж байна. Монгол хүний эрх чөлөө өнөөдөр өдөр ирэх тусам өнөөдөр зөрчигдөж байна. Тийм ээ? Монголчууд эвлэлдэн нэгдэж чадахгүй байна. Шудраг ёс гэж хаанаа байхгүй болцсон. Хараа хяналтгүй болцсон энэ цаг үед бид бүхэн өнөөдөр мөнгөөр шийдэж эдрийг дийлж чадахгүйгаас хойш үг үзэл бодлороо эвлэлдэн нэгдэж эх орноо сайн сайхан болгохоос өөр зам бидэнд үлдсэнгүй шүү дээ сонголт. Тийм учраас би Монголынхаа ард түмнийг тэр дундаа ялангуяа эх орондоо тангараг өргөсөн, эх орноо хамгаалахаар тангараг өргөсөн цэрэг ирчүүдийг ухаараасаа одоо өргөсөн тангарагтаа үнж бай. Тийм ээ? 1000 өдөр тэжээгээ нэг өдөр хэрэгэлдгийг гэлээ тэгж ярьдаг байлаа намайг цэрэгт байхад. Тэр шиг эх орондоо ард түмэндээ өргөсөн тангарагтаа үнж байгаад одоо өнөөдөр эвлэлтэн нэгдээч. Монголын ард түмэн Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн үүргээ хүлээгээд үр хүүхдүүдийнхээ өмнө хүлээсэн үүргээ хүлээгээд эвлэлтэн нэгдэж үг үзэл бодлороо эвлэлтэн нэгдээч. Энэ нийгмээс салъя. Энэ заван балиар бусрамг явдлыг устгая, үгүй хийя. Сайн сайхан ирээдүйн рүү хамтдаа тэмцэцгээе, тэмүүлцгээе л гэж би хүсэж байгаа юм. Монголчууд боломж бий юу? Байна штэ. Байхгүй юм. Яагаад хүмүүс тэгж бодож штэ. Одоо ерөөсөө ингэ дүүрсэн ч гэдэг юм уу? Хин инж гарсан ялгаа байхгүй ч гэдэг юм уу? Яагаад бидний өвгдөөд үнэхээр боломж байгаагүй штэ. Тийм ээ? Амиараа бидэрт өнөөдөр боломж гаргаж өгсөн штэ. Тэгвэл бид нар өнөөдөр яагаад үг үзэл бодлороо эвлэлтэн нэгдээд эрх чөлөөгөө хамгаалж болдгоо юм бэ? Яг нь тийм нийгмийг л өнөөдөр цогцлоохын төлөө хэдүүлээ эвлэлтэн нэгдээ. Тийм ээ? Явъя энэ улсуудыг шахаач, хилээч. Тойргийнхоо гишүүдийг та нар яагаад шахаж болдгоо гэж ард түмэн өнөөдөр. Тойргоосоо та нар өнөөдөр сонгосон шүү дээ Монголын ард түмэн. Уулзалт хийхэд очихт нь хилээч. Тийм. Буруу зүрх зүйл хийгээд ахт нь одоо хараа суугаад байдаг. За энэ ч одоо 76 гишүүнтэй. Тийм ээ? Тэгэхэд өнөөдөр хууль батлахад 50% байвал болоо гэж байгаа. Тийм 39 хүн ирээд 20 хүн дэмжчих юм бол 19 хүн мянган эсэргүүцээд хэрэг байхгүй 20 хүн батлаа алах дугуурлаа ард түмэн хараас очно. Яа эвгүй хөл батлагчлаа да гэл.
Ард түмний эсрэг хууль батлагдаад та эвгүй хууль батлагчлаа гэж 20 Монголын 3 сая хүний өмнөөс өнөөдөр ийм хууль баталж штэ. Ард түмэн одоо 28 жил унтсан хонхны дунд бүүэлэгдэн унтсан хонхны дуунаас сэрий. Тэгээ би дахин хэлж байгаа эвлэлтэн нэгдээ. Үнэн Монгол улсад бас үнэн чудраг залуучууд байгаа явдал би маш их баяртай байна. Баярлалаа. Тийм учраас эвлэлтэн нэгдээч, ирж үг үзэл бодлоо хэлээч. Ард түмний үр хүүхдийн төлөө хамтдаа явцгаая. Өнөөдөр үр хүүхдүүдийн чинь өмнөөс зураг телевизээр зөндөл гардаг. Одоо маск продакшны тоглолтын дээр нэг охин гарч ирээд бүр одоо хэдэн жилийн өмнө юм те. Эх орноо авч үлдээч. Эх орноо авч үлдээч. Эх орноо биднийг газар шороотой их хэрэгчлөөтэй минь үлдээч өгөөч гэж гуйжсэн шүү дээ. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд ямар ч байсан Монголынхаа ард түмэнд юу сансан 9 цагаан усны ихийнхэн цагаас уушг сэтгчлэн бүтэх болтугай. Эвлэлтэн нэгднэ гэдэгт би та бүхэндээ маш их итгэж байна. Хүнийгээ уриал дуудаж байна. Та бүхнээсээ хүсэж гуйж байна. Баярлалаа. Бидний нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт Сэлэнг аймгийн Мандал сумын иргэн төмөр зөрөг ах бидэнтэй орж тэ нэвтрүүлгээр хүмүүнтэйгээ өөрийнхөө үзэл бодлыг хуваалцлаа. Өнөөдрийн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Маргаашийн нэвтрүүлэг дахин уулзлаа. Түр баяртай үзэгчдээ баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. Үнэн ба зөв нам үзүүлж байна. Ард түмний амьдрал дундаа сэтгэл нь болж үнэн ба зөв намын залуучууд эх орноо тойрон ард иргэдтэй нэгдэж таны үнэтэй санал хүсэлтийг сонсоход бэлэн боллоо. Эх орон чиргэн та бэлэн үү? Үнэн ба зөв намын залуучууд бид Хөвсгөл аймгийн бүх сумдаар Тариалан, Их уул, Аршаант, Тосон зэнгэл, Түнэл, Мөрөн, Төмөр уул, Галт, Жаргаланд, Шинэ дээр бүрэн тогтоох цагаан уул, Цэцэрлэг, Ар улаг, Баянзүрэг, Лаан уул, Рэнчинлүү, Цагаануур, Хатгал, Алаг эрдэнэ, Шанман өндөр, Ханх, Цагаан уул, Эрдэнэ улгын сумын ард иргэдтэй нэгдэх болно. Жинхэнэ нам сайн чигийг зөв заа. Үнэн ба зөв нам.